За сайн байцгаана уу? Лаборатори 11-ийн тайл хамгаалалт. Лаборатори 11 wireless LAN буюу утасгүй сүлжээ байсан. За энэ ажлын зорилго үндсэн ойлголтууд нь байна. За туршилтын топологны тарагдж байна. За packet tracer дээр бол ийм байгаа даа. За энэ дээр юу байсан? Үндсэн хоёр шаардлага байсан. PC7-оос PC9 рүү echo request буюу ICMP гэхэд бол болдог байх ёстой. За тэг PC7 энд байсан ч утасгүй сүлжээнд холбогддог байх ёстой гэдэг тийм шаардлага байсан. За одоо эхлээд юу яаж үзье? Холбогдож байгаа холболтын шалгаж үзье. За энэ нэг холбогдож байна. Энэ даалгавар дээр болохоор ингэж байсан нөгөө энэ access point энэ router-уудын бүгднгийнх нь access ID-г нь буюу одоо Wi-Fi нэрийг нь ном буюу MOS-ийн сүлжээний нэр болгочих гэдэгцэн байсан. Тэгээ одоо бүгдээрээ ном гэдэг тийм access ID-тэй байгаа. За одоо энэ талаас нь холбогдож байна уу? Харъя. За ингэ холбогдож байна. За энэ PC7 маань бол юу яах хэвээр DHCP-гээр одоо энэ router-ээс DHCP-гээр IP-г авдаг байх ёстой байсан. За DHCP тохируулж. За ингээд DHCP тохирсон. За одоо энэ интернет портынх нь IP-ийг өгөөд гитвэн бол энэ байх ёстой. За одоо ICMP дамжиж гин үү? Simulation-ээр харъя. За ингэ амжилттай болж гин. За энийг бас юу хийж. За ингээд юугаар харсан. Амжилттай болж гин. Бас юу хийж та. Ping хийгээд үзье. За ping хийгээд бол хариу ирж байна. Энэний маань хариу нь болохоор 192.168.100-ийн 2 гэдэг IP хаягтай байгаа. За дараагийнх нь даалгавар 1 нь. За энэ packet tracer дээр бол ингэж харагдаж байна. За энэний шаардлага болохоор PC-тгээс PC1 рүү явахад ICMP гэхэд болдог байх ёстой. За тэгээ бас DHCP-гээр IP аягуудаа авдаг. За энийг simulation дээр харчихъя. Яаж яагаад шууд ишүүлж байна. За ямар ч сан. За тэгвэл зүгээр л байж дөө. Ping ID хаягаар нь ping хийж дөө. Зуугийн 2 гэж байна. 101. Тэгийн 101. 102 168 тэгийн 101. За ингээд бол хариу ирж байна. За энэ нь л явах нь бол угс тодорхой ийшээ холбогдоод ингээд ирнэ. За тэгээд за энэ бол ингээд асуултанд туудууд нь хариулсан. Ингээ хаяудын талаар бага асуулт асуусан байсан. За тэгээд даалгавар 2-ыг нь бол хийж чадаагүй. Яагаад тэгэхээр энэ юу н орохгүй л шүү дээ. Энэ линк нь ерөөсөө орохгүй байгаа. Тэгээд даалгавар Wireshark юм байна даахгүй. Одоо энийг би ингээд даунлоод хийх гэхээр ерөөсөө болохгүй байгаа. Use copy. Тэрсээ болохгүй те би браузераа бас өөрчилсөн ч гэсэн ингээд болохгүй байгаа.
Ямар ч ялгаагүй. Энд дээр ингэж гарч ирээд тэгээд би ноутбукээр старт хийж үзсэн. Орж байгаа сүлжээнүүдээ ингээд хурдан байгаад байгаа юм л өөрчлөгдөд утсаасаа цацаад энэ интернетээр ороод үзтээд ялгаагүй ингээд болохгүй байгаа. Тэр гэрс болохгүй. Тэг энийг нь хийж чадаагүй. Энд миний ч буруу юм да мэдгүй. Тэг шалгах асуултнуудад нь бол хариулсан байгаа. Ингээд SWOT анализ хийсэн. Frame packet-ийн ялгаа утастай утасгүй сүлжээний. За тэгээд төхөөрөмжүүд гэх мэтлэн ингээд хийсэн байгаа.